Сайхан үзэгчдээ Монголын Улсын олон нийтийн телевиз Алсын хараа нэвтрүүлгээ эхэлж байна. За энэ удаагийн нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд хүргэж байна. За Алсын хараа цуврал нэвтрүүлгээр Монгол Улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага, боломж, гарч шийдэлтэй холбогдох асуудлыг хөндөж, за нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байгаа. За энэ удаагийн хэлэлцүүлгээр байгаль орчны салбартай холбогдох бодлого эргэлт орчны зохицуулалт, за хөгжлийн урт хугацааны бодлогын хүрээнд ямар зорилтыг дэвшүүлэх шаардлагатай гэдэг асуудлыг хөндөх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат. За байгаль орчин аялал жуулчлалын яамны ногоон хөгжлийн бодлого төлөвлөлтийн газрын дарга Болгон. За Монгол Улсын их сургуулийн шинжилгээ ухааны сургуулийн биологийн тэнхимийн багш дэд профессор доктор Лавсүрэн. За нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн асуудал хариуцсан засгийн газрын тусгай аялч доктор Батчаргал. За Дэлхийн банкны 2030 усны нөөцийн бүлгийн Монгол дахь хөтөлбөрийн зохицуулагч доктор Дордсүрэн. За шинжилгээ ухааны академийн газар зүй геоэкологийн хүрээлэнгийн сөлжилтийн судалгааны салбарын эрхлэгч доктор Мандах нар оролцож байна. За ингээд төлөөллүүдийн байр суурийг сонсъё. Сүүлийн жилүүдэд байгаль орчны салбарт бодлогын бүрэн хамгаалалт гэдэг юм уу, эрх зүйн зохицуулалт хийгдэж чадсан уу? Цаашдаа салбарын хүрээнд зайлшгүй авч үзэх ёстой тулгамдсан асуудлууд бий болж байна уу? За байгаль орчны салбарт одоо сүүлийн 20 гаруй жил нийт уур амьсгалын өөрчлөлтөд холбогдуулаад байгалийнхаа хувьд бол их олон өөрчлөлтүүд бий болж байна. За үүнтэй уялдуулаад Монгол Улсын засгийн газар бас байгаль орчны салбарт хэрэгжүүлэх бодлого шийдвэрийг бол тухайн одоо дэлхийн нийтийн чиг хандлагт нийцүүлэн одоо боловсруулж одоо хэрэгжүүлж эхэлсээр одоо явж байна. За бидэнд одоо тулгарч байгаа гол өндөрлүүд юу гэхээр ингээд цаашид зөвхөн одоо хүндрэлтний хөгжлийн чиг хандлага өөрчлөгдөжээ. Зөвхөн эдийн засаг нийгмийнхаа асуудлыг төлөхөө барьсан одоо хөгжлийн бодлогууд бол өөрчлөгдөд байгаль дээлтэй байх. Одоо энэ тулгуурж одоо байгалийн нөөц баялгуудыг зохистой ашиглах, мөн энэ нь буцаад нийгэм эдийн засагт бий болоод байгаа сөрөг нөлөөллийг бууруулж байгаа энэ чиг хандлага руу нийцүүлдэг болцсон. Энд уялдуулаад бид нар бас Монгол Улсын олон улсын одоо энэ чиглэлийн олон байгууллагын идэвхтэй гишүүн, бас дээр нь шинэ одоо дэлхийн нийтийн хэвийн хэмжээ конвенцуудыг одоо Монголд бас хэрэгжүүлж байгаа бас сайн жишээ бол бидэнд бас байгаа. За гисэн эдийн сүүлийн жилүүдэд улс орны эдийн засгийн өсөлт, дээр нь одоо дэлхийн эдийн засгийн хямрал гэх мэтчлэн одоо хүндрэлүүдээс болж байгаль орчны салбарын одоо мэргэжлийн байгууллагуудыг татан буулгаснаас болж бидэнд бас үүсэж байгаа хүндрэлүүд их байна. Дээр нь зохицуултуудын хооронд одоо алдаа гарсан бас ажлууд байна. Мөн бидний хувьд бол одоо хоёр төлөвлөгөөт эдийн засгийн системээс улс төрийн нэг өөр бүтцээс чөлөө зах зээлийн систем шилжсэнтэй холбогдуулаад бий болж байгаа, шинээр бий болж байгаа байгаль орчны салбарыг тойрсон харилцаанууд өргөжхийн хэрээр бидэнд бас зарим нэг хууль эрхцэн одоо зохицуултуудыг нэг түвшинд хүргэх хэрэгцээ шаардлага үүссэн. За энэний хүрээнд одоо Германы техникийн хамтын ажиллагаа төсөл хууль зүйн дотоод хэргийн яам бид нар хамтарч одоо Монгол улсад өнөөдөр мөрдөгдөж байгаа байгаль орчинтой холбоотой 19 хууль тогтоомжид байгаа давхардал хийдлүүдийг бид нар цэгцлээд одоо улсын хурлд өргөн барьцсан. Одоо энэ намрын чуулганаар бид хилцнэ. Энэ одоо давхардал хийдлүүдийг бид одоо арилгаж чадсанаар өнөөдрийн нөхцөлд бидэнд тулгараад байгаа хүндрэлүүдийг өөр байгууллага, өөр албан тушаалтан, өөрсдийн өнцгөөс тайлбарладаг биш, нэг ойлголтод хүрснээр одоо энэ салбарт хэрэгжиж одоо хэрэгжихэд хүндрэлтэй байсан асуудлууд бол шийдэж чинь гэж бас харж байгаа. Ер нь л одоо уур амьсгалын өөрчлөлтийн нөлөө ямар нэг эрсдэл бий болох гэдэг юм уу? За болзошгүй эрсдлээс хамгаалах зайлшгүй шаардлагатай асуудлуудыг үүсгэж байна уу? Ер нь ямар сөрөг нөлөөлөл сүүлийн жилүүдэд бий болоод байна? За нэгдүгээр өнөөдөр бид бүгд ярьж байгаа дэлхийн дулаар л уул амьсгалын өөрчлөлт бид нар одоо сүүлийн 79 жилийн хувьд бид 1.6 Цельс градусаар одоо бидний одоо цаг уур маань дулаарцсан байна. Энтэй холбогдуулаад бидний одоо усны нөөц хомсдож байна. Мөслөг буюу одоо усны сан болсон одоо мөсөн голууд мөслөгийн хэмжээ маань буурч байна. Дээрээс нь хуурай шилт явагдаж байна. Үүнийг дагаад бас сүүлийн жилүүдэд бидэнд хийгдэж байгаа одоо өмнөх уламжлалт технологиуд маань хоцрогдсноос болж бас бидэнд хүндрэлүүд авчирч байна. Энэ дэлхийн нийтийн үед сүүлийн үед ярьж байгаа уур амьсгалын өөрчлөлтөөс бий болж байгаа гамшигаас өргөжлөн сэргийлэх гэдэг одоо нэр томьёо, сэргийлэх, өргөжлөн сэргийлэх ажиллагаа гэдэг ийм юмнууд шинэ ийм одоо нөхцөл байдлууд бий болж эхэлж байна. Ийм учраас бид цаашид одоо
уур амьсгалын өөрчлөлтөд бид идэвхтэй одоо тэмцэж энийг багасгах талаараа бид ажиллах хэрэгтэй. Яагаад гэвэл бид нар одоо тархаа бутархаа хүн ам суурьсан томоохон газар нутагта дээрээс нь бидний одоо нийгмийн эдийн засаг маань байгалаасаа одоо ихэнхдээ хамааралтай байгаад байгаа нь маань энэ нөхцөл байдал бид илүү анхаарч илүү идэвхтэй хариуцлагатай бас энэ асуудлыг бүгд ойлгож дэмжиж үр дүнд хүрэхгүй бол бидэнд хүндрэлүүд бол их байна. Бий болох хүндрэлүүд. Гэхдээ өрсөлдсөн сэргийлэх бас боломж байна. Дэлхийн нийтийн шинжлэх ухааны ололтыг дэлхийн нийтийн бүс нутгийн томоохон төсөл хөтөлбөрүүдэд идэвхтэй оролцож бас өөрсдийнхөө онцлогийг таниулж мөн тэдний сайн туршлагыг нь бас одоо эх орондоо Монголдо хэрэгжүүлэх бас боломжууд бас давхар бий болж байгаа. За эрдэмтдээ сонсъё. Ер нь одоо энэ байгаль орчны тулгымдсан асуудал зөвхөн Монголд биш дэлхийн нийтийн анхаарал татж байна уу? Сүүлийн жилүүдэд ямар хандлага илүү бий болж байна? Тэгэхээр ер нь зүгээр байгаль орчны асуудал бол улсын хил хязгаар гэж байдгүй л дээ. Яг тухайн газар орны одоо агаар улсны бохирдол гэвэл мэдээж хэрэг яг тэнд амьдарч байгаа хүмүүсийн одоо эдийн засгийн үйл ажиллагаа элдв юмнаас хамаардаг юм бий. Гэхдээ ихэнх нь аль нэг улсын хил хязгаарыг одоо үндсэндээ одоо харгалзахгүйгээр агаарын бохирдол ч юм уу аль нэг улсад жишээлбэл химийн үйлдвэрийн том ослол гарлаа гэхэд хортаагаар нүгөө явдаг ч юм уу аль нэг газар амьтны одоо амьтнаар дамжиг өвчлөн гарлаа гэхэд чинь тэгэл ишээтэй зөндөө юм бий. Зүгээр миний хувьд бол уур амьсгалын тухайд ярих юм бол мэдээж хэрэг одоо уур амьсгалын өөрчлөлтийн талаар одоо дэлхийд баярыг ярьж байгаа тэр бат сайд энэ талаар бас онцолж хэллээ. Тэгэхээр өнөөдөр уур амьсгалын өөрчлөлт үнэхээр гамшиг хэмжээнд хүрэх байна шүү гэсэн тийм үгүүдийг сүүлийн үед одоо дэлхийн улс төрийн том зөвтгөлтнүүд мөн нэртэй эрдэмтэд аргагүй ирэхэд хэлж эхэллээ. Одоо та бүхэн сонсож байгаа шүү дээ. Одоо энэ далайн эргийн орнуудад ямар гамшиг болж байна. Их газрын үний улс орнууд ч гэсэн том гамшиг одоо нүүрлж байна. Тэгээ азаар өнөөдөр Монгол улсад тийм хэмжээний гамшиг арай нүүрлээгүй байна. Цаашд юу болохыг одоо урдаас төсөөлөхөд бас одоо бодмаар анзаамаар юм зөндөө байгаа. Тийм учраас энэ уур амьсгалын өөрчлөлтийн асуудал бол үнэхээр Монгол шиг жижиг орны хувьд бол нэгсний биднээс бага хамаарах одоо нэггээр байгалийн давгчгүй хүчин зүйл болж байгаа. Тийм учраас энэнийг бид нь бол уур амьсгалын өөрчлөлтөд улмаас үүсч болох сөрөг нөлөөллийг яаж даван туулах вэ? Гэхдээ бид дандаа сөрөг талаас нь яриад байгаа. Энэ уур амьсгалын өөрчлөлтийг дагаад бас ямар нэг хэмжээгээр эерэг юм бас бий. Тийм учраас бид нь одоо эерэг юмын ашиглах, сөрөг юмыг эерэг болгож хуурах ийм юмнуудыг бас бодлого сууж хэрэгтэй. Тэгэхгүй зөвхөн хамгаалтын арга хэмжээ яриад байвал бас хангалтгүй. Ямар эрсдэл, ямар эерэг тал байна гэсэн үг. За түрүүн одоо сайд хэллээ шүү дээ. Жишээлбэл одоо усын нөөц, одоо Монгол Улсын усын нөөцөндсөн бидний өнөө хүртэл хэлж ирсэн мөчлөг байдлыг хадгалагчсан усны нөөц чинь одоо алга болоод өгч байна. За тэгээд хуурайштай улмаас Орсын хурдан төсөв буцаад эргээд манай улсын нутгаар чинь Орсын хурдан төсний бараг 90% нь ууршдаг. Тэгэхээр цаашаа дулаарна гэдэг чинь одоо 90 91 92 1% гэдэг чинь Орсын хурдан төсний одоо жилд бууж байгаа 360 орчим тэрбум шометр хурдан төсний 90 хэдэн хувь буцаад уурч байгаа. Тэр чинь дахиад нэг хувиар нэмэгдэх юм бол гол мөрний усны урсц булаг шанд энэ төргээд бүх юм чинь үндсэн дээр доош явна гэсэн. Гэтэл хүн ам өсөд байдаг. Эдийн засгийн усны хэрэглээ нэмэгдээд байдаг. За ахуй хэрэглээ бас нэмэгдээд байдаг. Дээр нь бохирдол гэж тоо хэмжээний өөрчлөлт, чанарын өөрчлөлт гараад байдаг. Ийм нийт юмнаас болоод уур амьсгалын өөрчлөлтийн асуудал болоод олон зүйл ярихаас ярьж болно. Гэхдээ усны асуудал онцолж байгаа тухай дор сүрэн доктор энэ талаар маш нарийн зүйл ярих байх гэж бодож байна. За дор сүрэн доктор. За тэгэхээр ер нь одоо өнөөдөр энэ Монгол Улсын хөгжлийн харааг дахин одоо шинээр тодорхойлж байгаа энэ одоо чухал цаг үед бас энэ усны асуудлаар бас одоо өөрсдийнхөө одоо байр суурийг илэрхийлэх боломж олж байгаад баярч байна. За сүүлийн жилүүдэд ялангуяа 2010 оноос хойш энэ уур амьсгалын өөрчлөлт энэ усны нөөцөд хэрхэн нөлөөлж байгаа талаар бол дэлхийд даяар үнэхээр их анхаарч ирснийг та бүхэн бүгдээрээ сайн мэдж байгаа. Ер нь бол дэлхий дээр топ асуудлуудыг дэлхийн эдийн засгийн форум дээр жил болгон ярьдаг. Тэрний бүр бараг зарим одоо 11 12 оноод бол нэгдүгüүрт орж ирж байсан ийм одоо байсныг харж. Гол асуудал бол юу вэ нэ гэхээр сая энд хэлсэн Бачаргал сайдын энэ уур амьсгалын өөрчлөлтийн гол сөргөнлөөний хамгийн тод илэрч байгаа хэсэг нь энэ сэнгэг усны нөөц одоо маш түргэн хомсдож байгаа.
2030 он гэхэд л бол дэлхий дээр үндсэндээ бараг нэг дэлхийн нийт улс гүрнүүдийн 3/1 шахам одоо яг цэнгэг усны хомсдолд орчиж болзошгүй байна гэдэг ийм мессеж бол бид нарт хамгийн түрүүн олж харах ёстой зүйл байгаа юм. За энийг бол бид нар одоо Монгол орны хувьд бол уур амьсгалын өөрчлөлт дэлхийн бусад орнуудаас илүү хурдцтай явдаг. За тэгээд дээрэс нь илүү хурдцтай байгаа учраас усны нөөцийн хомсдол сая маш их байгаа талаар энэ хүмүүс маань ярьлаа. Тэгэхээр энэ байгаа нөхцөл байдалд бид хэрхэн яаж энэ одоо хөгжлийнхээ загварыг шинээр томьёолж энэ дотроо одоо оновчтой хөгжих вэ гэдэг асуудал бол хамгийн чухал зүйл сорилт нь болж хувирч байна. За ийм ч учраас л бид нар одоо өнөөдөр энэ хөгжлийн бодлогын шинэ загвар гаргахад л энэ бүсэнтгүүдаараа Монгол орн бол бүх одоо манай орн бол тэр чигээрээ бас одоо хомсдол биш яг одоо говь цөл тал хээрийн бүсдэл одоо маш их хомсдолтой орн байгаа. Ер нь усны нөөцөд цөргөөр нөлөөлж байгаа хүчин зүйлсийг ямар хүрээнд илүү авч үзэж болохоор байна. Тухайлбал говийн бүсүүдэд уул уурхаан гэдэг юм уу дэд дэвцсэн томоохон төслүүд хэрэгжүүлснээр ямар нэг сөрөг нөхцөл байдал үүсэх усны нөөц багасгах гэдэг юм уу элдв одоо бэрхшээлтэй тулгархгүй баталгаа байна уу? Тийм, ерөөсөө үндсэндээ бол энэ усны нөөцөд нөлөөлж байгаа гол хүчин зүйлүүдийг аваад үзэхэд хамгийн түрүүн эхлээд уур амьсгалын одоо хүчин зүйлээр. За энээс болоод хураашил, за тэрнээс болоод усны нөөцийн цэнгэг усны одоо хомсдол бол маш их хэмжээтэй болж байгааг бол саяны одоо жишээ ярьж. За түүнээс гадна сүүлийн жилүүдэд Монгол оронд чи эдийн засгийн хөгжил гэдэг юм бас одоо эрчим жижиг хэлсэнтэй холбогдуулаад энэ ашиглалт бол жилээс жилд одоо маш хэмжээг нэмэгдэж байгаа. Одоо бол нэг жилд нэг 550 сая км-ыг ашиглаж байгаа. За үүний нэг за 90 орчим сая нь одоо уулуурхаан салбарт ашиглаж байна. За уулуурхаан салбар бол та бүхэн мэдээ ихэнх нь Эрдэнэтээс улс нь бол энэ говийн бүсийн одоо усны хомсдолтой бүснэтгүүтэй байж байгаа учраас эндээс одоо усны хомсдлуудын төрөвчийн үр дагаврууд бол 2008 оноос эхлээд гараад ирсэн байна. Тухайлбал одоо энэ томоохон алтны уурхай ялангуяа энэ манай хойтлын хэсгэрч байгаа одоо энэ алтны шорон ордуудаас одоо үүсдэлтэй энэний олборлолтоос холбоотой 130 гол одоо бохирдсан, ширгсэн, урсцсан, алдсан ийм зүйл тоо баримт байдаг. За өмнөд говьд бол бас одоо сүүлийн жилүүдэд томоохон үйлдвэрлэл ашиглалт эхэлснээс болоод тодорхой одоо бүснэтгүүдэд ялангуяа одоо 5-7 бүснэтгийн 8-нд за гүний хоолой бусад энэ томоохон ашиглаж байгаа их үүсвэрүүдээр бас газар дарах усны төвшин тодорхой хэмжээгээр доошлж байгаа ийм дүр зураг харагдаж байгаа. Салбарын яамны хувьд бол одоо энэ усны нөөцийг хадгалах, хамгаалах чиглэлээр бол бодлого ямар тодорхой өөрчлөлт гарах ёстой гэсэн байр суурь таа. За байгаль орчин аялал жуулчлалын яамнаас одоо энэ өнгөрч байгаа 2019 онд ус бохирдуулсан нөхөн төлбөрийн тухай хуульд бид нэр өөрчлөлт оруулсан байгаа. За энэ одоо давуу тал нь бол юу гэхээр цаашид байгалийн нөөц баялагийг ашиглаж байгаа мөн бохирдуулж байгаа бол тэр ашигласан бохирдуулснаас хамаарч их мөнгө төлдөг болно л гэж эдийн засгийн хөшүүргүүд. За харин та энэ бохирдуулсны нөхөн төлбөрийн тухай хууль дээр бид ус бохирдуулсныг одоо цэвэрлэх байгууламжинд ашиглах юм бол тухайн энэ бохирдуулсны төлбөрөөр цугласан орлогын 50%-ийг нь бид нар тэр тухайн төр болон хувийн хвшлийн дээр байгууламжууд нь технологио шинжлэх зориулж одоо татаас байдлаар өгье гэж одоо ийм хуулийн концепцэнд яваад одоо ингээ батлагдсан байна. За мөн бодлогын үе цаашдаа бид нар одоо түрүү хэлсэн эдийн засгийн хүндрэл юм уу бүтцийн өөрчлөлт гэхээр бид зайлшгүй байх шинжлэх ухааны байгууллагуудаа татан буудгаж ирсэн. Тийм учраас одоо энэ удаагийн намрын чуулганаар улсын хурал маань усны агентлагийг одоо байгуулахаар одоо ингээ хилцээд эхэлсэн байгаа. Энэ ингээд байгуулагч юм бол цаашид Монгол улс усны асуудлыг хариуцж байсан одоо өмнө нь усны аж ахуй яам гэж байсан цаашд энэ бүтц рүү очно. Одоо сүүлийн үед бид нар нэг юм ойлгох хэрэгтэй байна. Тогтвортой хөгжилийн одоо чиг хандлагууд яасан бэ? Альва нөөц баялагийг тогтвортой ашиглахын тулд бүх салбаруудын хамтын ойлголтын уялдаа холбоо чухал байна. Бидний одоо өмнөх олон жилийн 20 гаруй жилийн одоо бие болсон туршлагын үеэр нэг салбарын хууль гаргахаар тухайн салбарын яамны давуу эрхийг олгочоод бусад яамны оролцоог ингээд байгаа ч юм шиг байхгүй ч юм шиг болгосноос болоод бид нар хяналтаа тавьж чаддгүй, ойлголцож чаддгүй, альва нэг том төсөл төдийгүй нэг нийгмийн эдийн засаг тулгараад байгаа асуудлыг шийдэхэд бол заавал нэг эсрэг тесрэг байр суурь бий болж ээж нэг бол тэр нь явдаг, нэг бол зогсдог. Одоогийн чиг хандлагаар бүх талын оролцоог тодорхой болгоод хэм хэмжээг нь тодорхой болгосноор энэ бол цааш үр дүнд хүрнэ гэж үзэж байгаа. За усны агентлагтай болж байгаа бид нар. Тэр нь бохирдуулсны хэмжээнээс нь хамаарч төлбөрөө нэмчлээ. Тэр нь энэ удаа ирэх жилүүдэд усны гадаргын усыг ашиглах, хөв цөөрөн байгуулах
энэ инженерийн дэд үтсүүд нь томоохон хөрөнгө оруулалт хийх ёстой гэдэг байр суурьны үүднээс засгийн газар 2020 оны улсын төсвөд 2 тэрбум төгрөгөөр гадаргын улсыг ашиглах, хөв цөөрөн байгуулах, төслүүдийн техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах ажлыг эхлүүлэхээр ингэж явж байгаа. Мөн энэ дээр бид нэмээд гадна дотны төслүүд, гадна дотны донор улсуудтайгаа хамтарч усны салбарт нэг ирэх жилүүдэд шинжилэл авчирсан усыг бид нар буруу зөрүү ойлгож, нэг бол хит их хамгаалдаг, нэг бол одоо хит их хэрэглэх гэдэг энэ ойлголтын одоо нэгдэх төвшөнд хүргэж зохистой харьцаанд очдог болно. Иргэн болгон усаа хэмндэг, аж ахуй нэгж болон усаа гамандаг байдал руу очдог талаар ажиллаж байна. Ер нь эрдэмтдийн хувьд бол энэ усны салбарт одоо бие даасан төрийн захиргааны байгууллагатай болох, агенчлагтай болох нь зөв гэж үзэж байна уу? Ийм бүтэц бий болсноор одоо нэгдсэн бодлого зохицуулт хангаж чадах уу? Тийм. Тэгэхээр ер нь бол бид бас өмнө агентлаг байгуулад үзсэн одоо ийм тэр хэрхэн яаж ажиллаж байгааг бас харж байсан хүмүүсийн нэг л дээ. Тэгэхээр энэ дээр бол зайлшгүй. Одоо өөрөөр хэлэх юм бол түрүүн сайд хэлж байгаа ер нь бүх одоо аж ахуйн шинжтэй энэ зохицуулалтын шинжтэй бүх асуудлыг нь яам дээр одоо татаж хийх гэдэг бол маш их хэцүү дараас дээрээс нь бол бас зарим тохиолдолд хэрэггүй жижиг сажиг зүйл цаг одоо алдах, бодлого боловсруулах ажилд энэ садаа болох ийм зүйлсүүд байна. Тийм учраас энэ салбарт бол энэ олон зохицуулалтуудыг нэг мөр хэрэгжүүлэх ийм мэрэгжлийн агентлаг байгуулах нь бол зайлшгүй маа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр нэмээ хэлэхэд яг одоо байгууллагын гэхээр хүн бүгд дээр нь тэгэл төрийн ачаал зардал нэмэх гэж болгоомжлдог л да. Одоо бид хуучин тогтолцооныг манай одоо гол шимжилдэг зүйл бол бүх асуудлыг захиргаанаараа шийддэг байсан гэж ярьдаг. Гэтэл яг нэрэндээ ярил хуучин тогтолцооны бүх асуудлыг захиргаанаараас биш, захиргааны шийдэл гаргахдаа заавал шинжилгээ ухааны үндэстэй гаргаж ирсэн. Одоо бүх яамд дэрэгдээ хавцар судалгааны хүрээлэнгүйтэй байсан. Усны аж ахуйн яамч дээр, он яамч дээр бүгдээрээ дэрэгдээ хүрээлэнгүйтэй. Тэр хүрээлэнгүүдийн эрдэнийн толгойгоор дамжиж оновчтой болсон асуудлыг л дээшээ төрийн бодлогоор хэрэгжүүлдэг байсан. Одоо бол тийм байхгүй учраас нэг байхад зарим үед бол үндсэндээ дур дургын шийдвэрээ гаргах тийшээ болчиход байгаа байхгүй юу? Одоо бид шинжилгээ ухааны үндэстэй асуудлыг шийднэ гэдэг яриа байгаа бол чанартай одоо тийм зүйл байхгүй. Тийм учраас одоо манай яамнаас дэвшил одоо сая сайдын санал болгоод тэр бол зүгээр нэг байгууллага байгуулсан мөрөөдөл огт биш. Зайлшгүй хэрэгцээ. Ялангуяа улс орны одоо бол суучин үеийг батгах чинь эдийн засгийн маш том хэмжээний одоо хэдэн зуун сая доллараар хэмжих тийм топ төслүүдийг одоо шинжилгээ ухааны үндэстлийн баталгаатай болгохгүй бол эрсдэл маш өндөр болж байгаа. Тийм учраас энэ бол зүгээр нэг зохион байгуулалтын үгүй зардлын асуудал биш. Ер нь одоо усны үн цэнийг нэмэгдүүлэх ямар хөшүүрэг механизм байж болох вэ? Гэхдээ яг ер нь одоо үндсэндээ нэгэн тал зах зээл гэж ярьж байгаа юм бол одоо бүх юм үн цэнтэй гэдгийг ойлгоод хэрэгжсэн бол төлдөг, чанарын дараа тулсан бол тэрний хариуцлагыг одоо эдийн засгийн хөшүүргийн хэлбэрээр одоо нөхөн төлдөг юм уу? Ямар нэг хэлбэр хариуцлах хүлээд ийм үндэл орохгүй бол зүгээр уриалах дуудаад одоо тэгээр ингээрээ яриг нэмэргүй шүү дээ. Энд дэр ганцхан зүйл нэмэхэд сая одоо энэ сайд энэ засгийн газрын хийж байгаа ажлыг ярьж байгаа гол чухал зүйл нь бол юу вэ гэхээр энэ усны эдийн засгийн харилцааны гол механизмуудыг тодруулж өгч хийсэн гэж ярьж байна шүү дээ. Тэгэхээр энд хамгийн чухал байсан. Өмнө бол бид нар бол яг хэдийгээр одоо бодлогын хувьд за бусад зарим зохицуулалтын хувьд эрх зүйн талаас үүсэх эрсдлийн хувьд бол урьдчилан сэргийлээд бас нэлээд их юм оруулж өгч байсан боловч яг энэ бидний сонгож авсан зах зээлийн эдийн засагта тохирсон тийм арга механизмуудыг бас бүрэн суулгаж өгч чадаагүй байсан. Одоо бол харин эднэр маань ингээд нэлээд сайн суулгаад өгч байгаа юм. Тэгэхээр яг энийг газар дээр нь буулгаж энэ зохицуултыг ажилуулдаг тэр төрийн захиргааны яг хэрэгжүүлэгч агентлаг гэдэг зүйл бол зайлшгүй болцсон байгаа нь одоо эндээс харагдаж байгаа юм. За. Тэгэхээр ер нь одоо цөлжилтийг багасгах, газрын дараатлыг бууруулахтай холбоотой бодлогын томоохон өөрчлөлт хийх цаг болсон уу? Ер нь хөгжлийн урт хугацааны бодлогын баримт бичигт одоо тодорхой заалт тусах тухай асуудал яригдж байна уу? За, Монгол Улсын засгийн газраас 2016-аас 20 оны хийх үйл ажиллагааны хөтөлбөрт бол цөлжилт газрын дараатлыг бууруулах талаар арга хэмжээ аавна гэсэн байгаа. Үүнтэй уялдуулаад засгийн газраас одоо хөрс үндэсний хөтөлбөрийг одоо батлаад бид нар одоо толбогдох яамдууд маань хэрэгжүүлээд явж байна. За цаашид цөлжилт юунаас бий болж байна гэдэг асуудал. Нэгдүгээр усны хомсдол, уур амьсгалын өөрчлөлт. Хоёрдугаар бидэнд бий болоод байгаа бэлчээрийн дааз. Гуравдугаарт одоо томоохон дэд үтсийн төслүүд, уул уурхайн төслүүдээс болж тухайн бүс нутагт одоо цөлжилтийг одоо бий болгох, тэрийг нь одоо хүрээн тэлж байна. Ийм учраас бид нар цаашдаа яг үгээр ойжуулалт, ногоон байгууламжтай мөн
тухайн экологийн бүсэд нь тохирсон цөлжилтөд тэнцэх арга ажиллагаа хэрэгжүүлье гэдэг дээр одоо нэгдээд бид нар ингээд ажиллаа хийгдээд явж байна. За мөн бид нар дээр хамгийн хүндрэлтэй байгаа нэг цаашид бид нар бэлчээрийн мал аж ахуйгаа хэрхэн зохистой харьцаанд аваачих вэ гэдэг бол бас нэн тэргүүний одоо чухал зорилтууд болчиход байна. За бид нар гадагын ус ашигладаг холбоотойгоор бас хэрлэн гол дагуу судалгаа хийж үтсэн. 18 жилийн өмнө одоо 6000 орчим толгой мал байдаг байсан бүс нутагт өнөөдөр 17800 одоо толгой мал байгаа гэдэг чинь. За нийтдээ нэг 2000 орчим толгой мал усалдаг байсан одоо говийн бүсийн худгууд дээр өнөөдөр 8000 орчим мал одоо усалдаг болоод энэ худаг ус багасаад байна. Гэх мэтлэн ингээд тоо баримтаараа үзэх юм бол бид нар одоо мал аж ахуйн салбар, байгаль орчны салбар маань одоо хэрхэн зохистой харьцаанд очих вэ гэдэг асуудал. За мөн дээр нь биднэрт бас говийн бүсүүдэд байгаа зэрлэг амтны тоотлох өсөлтүүд бас ард иргэдийн одоо хилж байгаагаар дээр нь бас манай яамныхны судалгаагаар бас нэмэгдсэнтэй холбоотой бэлчээр асгалт гэдэг юм хүндрэлүүд. За дараагийн нэг бидэнд байгаа нэг хүндрэл бол эмзэг хөрстэй байгаа бүс нутагт байгаа уул уурхай компаниуд маань байгаль орчныг одоо нөхөн сэргээг үүргээ хангалтгүй биелүүлээд байгаа. Энэ дээр бид нар цаашд одоо яригдж байгаа их хурлын гишүүд маань ч яригдж байна. Цаашид байгаль орчныг бохирдуулсны татвар хураамж гэдэг юмыг дахиж энэ уул уурхай дээр өгөө. Зарим жишээ шилдэг компаниуд байна. Бас сайн компаниудыг дурдах хэрэгтэй. Хатуу уучлалтай замаа тавиад уул уурхай асуудал хийж байна. Харин замаа тавина гэж ярьсараад бараг 16 жил болцсон. Одоо болтол нөгөө тоосоо татуулаад үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхай компаниуд байна. Гэх мэт энэ алдаа дутагдал бидний зөвхөн бүс нутгийн асуудал, тухайн аймагийн бүс нутгийн асуудал биш, улс орны эдийн засаг цаашид монголчуудын амьдрах хойч үеийн маань одоо аюулгүй байх, эдийн засгийн хувьд баталгаажих юмд нөлөөлөд байгаа учраас хариуцлагагүй байгаа бол энэ дээр бас хариуцлагын санкцуудыг тавьж өгнө л гэж. За болгоно. Ер нь бол байгаль орчны одоо өнцгөөс авч үзэх юм бол энэ бүрлүү эсхүүдийг бол одоо иж бүрлээр харилцан уялдаанд нь одоо бас хамгааллын арга хэмжээг бол авч үзэх нь авах нь бол зүйтэй гэж бол үзэж байгаа. За тэр утгаараа бол бид одоо зөвхөн одоо нэг усаа хамгаалж байна, хөрсөө хамгаалж байна гэх биш. Энийг яагаад гэвэл энэ эднэр чинь өөрсдөө одоо харилцан шүтэлцээтэй хамааралтай учраас цогц байдлаар одоо бас асуудлыг харж авч үзэж одоо хамгаалахын зүйтэй гэж бол үзэж байгаа. За ер нь бид бүхэн бол мэдж байгаа байгаль ээжийн одоо үр шимийг хүртэж өгөөжийг хүртэж амьдардаг. Тэгэхээр энийгээ бол дэлхийн нийтээр бол одоо бас экосистемийн үйлчлэгээгээд энийгээ бас тодорхой хэмжээгээр бас ингэж үнэлж цэнэлж үнэлэмжийг нэмэгдүүлэх чиглэлээр бол бас ингэж ажиллаж байна. За Монгол Улсын тухайд бол бид бүхэн бол мэдж байгаа одоо бас дэлхийн нийтэд нэлээд одоо түгээмэл байгаль хамгааллын арга хэмжээ болж ирж байгаа энэ газар нутгийг улсын тусгай хамгаалтанд авч тухайн одоо байгалийн унган байдлыг одоо хадгалах экосистемийн үйлчлэгийг одоо доктортой байлгах чиглэлээр бол ажилладаг. За энэ хүрээндээ бол одоо Монгол улс өнөөдрийн байдлаар 2019 оны байдлаар нийт газар нутгийн 20.1% бол ингээд тусгай хамгаалтанд бол авсан байна. За тэгээд цаашдаа бид одоо бас илүү одоо эмзэг экосистемүүд болох тухайлбал одоо ус бүрэлдэхүүн хийх цэнгэг усны нөөц. За мөн магадгүй одоо хамгийн одоо дэлхийн хэмжээний одоо сүүлчийн хээр тал гэж үүдэг хялган тал тэр мэтчлэн одоо онцлог одоо экосистемүүдийг хамгаалж авч энүүгээрээ бол дамжуулж одоо бидний одоо тэр байгалаас хүртэх өгөөч маань бол тогтмол байх. Цаашдаа одоо бас өр хойчтой одоо бас энэ баялаг нь одоо хүртээмжтэй байх чиглэлээр бол үйл ажиллагаа бас ингэж эхлүүлээд ажиллаа хийж байна. Ер нь тусгай хамгаалтанд авснаар эерэг үр дүн гарч байна уу? Цаашдаа гол нь одоо тусгай хамгаалтанд авсан газар нутаг дээр ямар сэргэлт төлөв байдлын эерэг хандлага бий болох боломжтой. За тусгай хамгаалалтаа газар нутагт авснаар бол нэг талаар бол одоо байгалийн одоо тэр үйлчлэгээ унган төрхийг бол хадгалж хамгаалж байна. Нөгөө талаараа энэ маань бол бас одоо соён гээгэрүүлэхтэй тэнд одоо бас байгальтайгаа зогцсон аж ахуй эрхлэх одоо боломж байдгиймаа гэдгийг бол орчны бүсүүдээр нь одоо бас хязгаалтын бүсүүдээр нь бол тухайлбал одоо эко аялал жуулчлал хөгжүүлдэг ч юм уу эсвэл орчны бүс нутагт нь одоо амьдарч байгаа иргэдийн үйл ажиллагааг илүү байгаль хамгааллын ажилд одоо татан оролцуулж тэдний одоо бас амжиргааг одоо дэмжих замаар бол ингэж явуулж байгаа сайн туршлагууд бол байна. За тэгэхээр яг энэ тусгай хамгаалтын менежментийг зөвхөн одоо бас төр засаг нуруунд дээр үүрэгтэйдэггүй илүү одоо бас олон нийтийн байгууллага иргэдийг одоо бас менежментийн гэрээгээр хариуцуулаад бас хамгааллын одоо бас тодорхой одоо шилдэг жишээнүүд болсон одоо тийм явдлууд байна. Тухайлбал энэ дээр бол одоо жишээ нь тусдаа нурууны байгалийн одоо
нөөц газрын хамгааллын менежментийг бол одоо төрийн бас байгууллага хариуцаад за тэндээ одоо бас нэг тодорхой эрэг үр дүнгууд гаргаад тэнд байгаа амьтан ургамлын одоо нөөц нь өөрөө одоо бас яг ингээд байгалийн унган төрхөөрөө хадгалагдаж тэр хэрээрээ бас тэн дээр одоо янз бүрийн судалгаа шинжилгээ хийх за бас олон одоо жуулчдыг татаж тэнд одоо байгаль дээр байгаа амьтан ургамлыг одоо үзэж харах гэсэн одоо бас тий зорин ирэх одоо хүмүүсийн тоог одоо анхаарлын татах одоо бас энэ объект болгож хадгалах ийм боломжтой зөвхөн одоо бас гадны хүмүүсүүдийгөө бидний одоо хүүхд залуус ч гэсэн ингэж одоо байгалаа хамгаалж чадвал бид одоо бас ингэж байгальтайгаа ойрхон те ингэж үр өгөөж ингэж хүртэж амьдрах юм аа гэдэг бас таны мэдгүй чиглэлээр ч гэсэн бас энийг бас энэ газар нутгаа бас ашиглах боломжтой гэж үзэж байна. За лавсрын. За тэгэхээр манайхан ингээд газар нутгийн усгын хамгаалтанд авахаар эдийн засгийн эргэлтээс гаргаж яах гэж ойлгоод байна. Энд чинь тийм биш яг эсрэгээр эн чинь харин эдийн засгийн эргэлтэнд маш өндөр үн цэнтэйгээр оруулж байгаа. Байгалийн баялагын жинхэнэ одоо ил далд бүхнөөцтийн шингэсэн тэр цэвэр агаар цэнгэг ус тэр ховордож байгаа амьтны эдээшл нутгийн тэр чинь төгөнд энд л байгаа шүү дээ. Тийм учраас энэ чинь бол одоо эдийн засгийн эргэлтэнд харин ч маш өндөр үнцэнтэйгээр оруулж байгаа гэдгийг одоо ойлгох хэрэгтэй. Ингээд лавсрын докторын мандах доктор тэр талаар нь цаашид бол хэмжээг заашгүй нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Ер нь үндсэндээ Монгол Улсын аль одоо 1992 онд дэлхийн дээд хэмжээний уулзалтанд анх удаа одоо ингээд газар нутгийн 30%-ийг усгын хамгаалтанд авчаа дэлхийн шим мандалд бэлэг барьна гэдээ яг тухайн үед хэлсэн хүмүүс болохоор хүнд бэлэг барьж байгаа юм шиг ойлгоод байдаг. Тийм шимэн чанарт бид нөрөө өөртөө хойч үеийнхэндээ барьж байгаа бэлэг. Тийм хэмжээнд хүрэх ёстой одоо 20 дээр л явж байна. Тэгээ утахгүй одоо 30 хүрэх байх гэж найдаж байна. За. Усгын хамгаалтаар эхлээд ярьцгаая. Усгын хамгаалтаа газар нутгийн сүлжээ бол Монгол бат жаргалгын хайсан тэгээд санал үнэхээр нэг байна. Бид нар Италийн экосистемуудыг хадгалж байгаа. Тэр утгаараа бол энэ экосистемууд өнөөдөр бид нар аялал жуулчлалын салбарт ашиглах замаар 2-3 дахин үнэтэй өртгөөр гаргаж ирдэг. Тэр бүтээгдэхүүнийг бит бус байгалийн нөөцөд бүрдүүлж байгаа хамгаалж байгаа. Хоёр дахь том зүйл бол мэдээж бодлогын төрөл зүйл. Энэ дээр бол бид нар маш их эерэг нөлөөллийг бол тусгай хамгаалалтын газар нутгийн сүлжээ, түүний менежментийн хүрээнд гаргаж ирсэн байна. Манай Янгирийн тоо толгой бол лавсрын доктор илүү тоо мэд талаас хэлэх байх. Ямар ч гэсэн 1995 оны түвшнөөс бол бид нар бараг 1.5 дахин өсөгчлөө гэж үзэж байгаа. Эрвэс болон бусад улаан номны жагсаалтанд байгаа амьтдын тоо бол бас бага хэмжээгээр өсөж гэн мэдэгдэхүүц хэмжээнд биш ч гэлээ гэсэн өсөлт бол ажиглагдж байгаа. За үүнээс гадна бол тахь Монголд устдсан байсан энэ амьтныг бол тусгай хамгаалалтын газрын сүлжээ бий болгож энэ хөтөлбөрийг гаргаж ээж бид нар дахин нутагшуулж чадсан маань бол тусгай хамгаалалтын газар нутгийн систем гэдэг бол Монголд хэрэгтэй бөгөөд цаашид ч гэсэндээ тэлэх, цаашид менежментийг харин илүү сайн авч явах шаардлагатай гэдгийг харуулж илтгэж байгаа. За цүлжид газрын дараатлалын хувьд бол яагаад бид нар бодлогын төвшөнд, урт хугацааны төвшөнд тавих ёстой вэ гэхээр газар гэдэг бол тухайн үндэсний суур нөөц. Газаргүйгээр бид нар уур амьсгалыг ярьж болохгүй, газаргүйгээр бид нар усыг ярьж болохгүй, газаргүйгээр бид нар биологийн төрөл зүйлийг ярьж болохгүй. Эднэрийг ярьж чадахгүй гэдэг бол мэдээж бид нар уул уурхайг ярьж чадахгүй, эдийн засгийн хөгжлийг ярьж чадахгүй. Тэгэхээр энэ газар доройтж байна, газрын цүлжиж байна гэдэг асуудлыг бид нар өнөөдөр харамсалтай зөвхөн бэлчээрийн доройтолтой энэ газар дээр ургаж байгаа 10 зүйл ургамал байхгүй болчихж байгаа учраас л газар доройтчлаа гэдэг байгаа. Энэ нэг юм явцуухан өнцгөөс гараад байгаа учраас бид нар энэ асуудлыг бол бодлогын том төвшөнд тавьж чадахгүй байгаа. Ер нь зөвлөлтийг бууруулах гол гарц шийдэл юу байж болох вэ? Зөвлөлтийг бууруулах гол гарц шийдэл бол ерөөсөө л бид нар газар ашиглалтынхаа төлөвлөгөөг үндэсний хөгжлийн төлөвлөгөө газрын зураг дээр буулгах асуудал. Газрын нөөцтэйгээ уялдуулах. Энэ хөгжлийн төлөвлөгөө хугацааны хувьд, орон зайн хувьд байгаа бодит нөөц болон болцсошгүй эрсдлийн хувьд яаж хуваарлагдах ёстой вэ гэдгийг бид нар өнөөдрийн өнцгөөс 2030, 40, 50 оны өнцөг рүү проектцэлж харж чадчихэж энэ асуудлыг бол бид нар цогцоо шийдэж чадна. Өөрөөр хэлбэл одоо жишээ нь уул уурхай дээр аваад үзчихэл л да тий. 3 тэсийн нүүрсний том бассейныг аваад үзэх юм бол бид нар 3 тэсийн нүүрсний том бассейнд өнөөдөр 10 уул уурхайг ажилуулах шаардлага байна уу? Эсвэл дэлхийн зах зээл дээр энэ нүүрсний хэрэгцээ
5 жилээр 5 уурхаагаар ажиллах байсан уу гэдэг асуудлыг бол төр шийдчихэж хувийн хөвшил орж ирэх ёстой боловч өнөөдөр энэ төлөвлөлт байхгүй орон зай цаг хугацааны төлөвлөлт байхгүй байгаа учраас эдийн засгийн нэг ийм масс одоо нэг жижигхэн ашигын төлөө бид нар бол уул уурхай хөгжүүлээд байгаа нь богино хугацааны байгалийн нууц ашиглалт болон эдийн засгийн эффектийг авчираад байгалийн нууцтай сөрөг талдаа эдийн засгтаа ч гэсэндээ нэг тийм бүүм авчирч өгч чадахгүй байгаа. Хоёрд байгаль орчиндоо бол өөрөө бол их том сөрөг үр дагавар авчирч байгаа асуудал. За нөгөө талаар усны нууц усны асуудал бол мэдээж бас нэг талаараа дорж сурангуйтайгаас санал бол нийлэхгүй байх үндэслэл нь юу гэхээр төрийн захиргааны байгууллагаас илүү судалгааны байгууллага байх асуудал байгаа. Нэг хоёрт бол Монголын байгаль орчин цөлжилт газрын доройтол гэлтгүй байгаль орчны асуудал бол хэтэрхий төвлөрсөн байгаа учраас манай усны бодлого жишээ нь туулгоолоос илүү их гарч чадахгүй байгаа учраас ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ бүсийн онцлог, бүсийн нөөцийн асуудлыг шинжилгээ ухаантай холбож, судалгаатай холбож, дээрэс нь хөгжлийн цаашдын хандлагатай нь холбож тавих асуудлыг бол бид нар төрийн захиргааны байгууллага хийх ёстой юу? Эсвэл эрдэм шинжилгээ, хувийн хэвшил, төр гэсэн 3 энэ байгууллагын хамтын ажиллагааны хүрээнд хийх ёстой гэдэг асуудлыг тавих ёстой болж байна. За лавсрын догч. За тэгэхээр яа харахгүй одоо бол энэ биологийн олон янзын байдлын асуудал хамгийн чухал байгаа. Тэгэхээр бид нар сүүлийн 30 жил яг юу хийвэ гэж тийм. Тэгэхээр манай энэ биологийн нөөц баялаг маань хэр өсөд байна гэж. Тэгэхээр яа харахгүй манай энэ биологийн нөөц баялаг бол 90-ад оны ихээр бол маш их ховордсон. Бид нар энэ нөөц баялагаа бол одоо хууль бус агнуураар их хэмжээгээр агнасан байна. Тухайлбал одоо нийт одоо агнуурын туруутай амт 90 гаруй хувийг агнаад дуусгацсан байна. Дуусгасан байсан. За мөн түүнчлэн бид нар энэ томоохон эдийн засгийн томоохон төслүүдийг хэрэгжүүлэхдээ байгаль орчинд их халтай байдлаар эхлүүлсэн. Тухайлбал одоо зам дид бүтцийн асуудлууд байна. Зэрлэг амьтны нүүдэл шилжилтэнд бол нэлээд саад болж байсан. Тэм учраас бол эдгээр асуудлуудыг сургамжин дээр үндэслээд бол манай байгаль орчны яамнаас бол энэ биологийнхаа олон янз байдлыг хамгаалах, энэ хууль эрх зүйн орчныг сайжруулах стандартыг гаргах ажлууд нэлээд хийгдсэн. Энэний үчин тухайлах юм бол одоо өмнө бол ялангуяа биологийн олон янз байдалтай холбоотой, агнууртай холбоотойгоор бид нэр амьтаа агнсан хүмүүс бол хуулийн хариуцлага бол итгэр болгон хүлээж шатдаг байсан, шат. Гэтэл одоо худалдсан, зарсан, тээвэрсэн бүх шатанда хариуцлага хүлээдэг болж гисэн шинэ хуулиар. За бид нар энэ ялангуяа эдийн засгийн томоохон төслүүд гэж хэлээд байгаа бид нар энэ зам тээвэр, шугам дид бүтц цахилгаан гэж цахилгааны шугам гэж тийм. Эдгээр маань байгаль орчинд их халгүй байсан. Нэгсэндээ бид нар ногоо эдийн засаг ногоон гэж их яриад идэх хэрнээ нөгөө нэг шугам дид бүтцүүд маань зэрлэг амьтдыг бол их хэмжээгээр устгаацсан. Би ганцхан жишээ хэлээ л дээ. Жишээлбэл одоо шинжлэх ухааны академийн биологийн хүрээлэн 2016 онд одоо чойроос сайшаанд хүртэл нэг л өвлийн мониторинг судалгаагаар 2808 цагаан зэр өгсөн байна гэж төмөр замын торонд орооцолтч тийм. Тэгэхээр бид цаашдаа бол энэ одоо гармуудаа сайжруулах хэрэгтэй байна. Байгальд зэрлэг амьтандаа ээлтэй болгох чиглэл рүү нэлээд ажиллах хэрэгтэй байна гэдэг сургамжуудыг өгсөн байгаа. Тийм учраас бол одоо бол манайх бол ялангуяа энэ тал хэрийн бүс нутаг, өндөр уулын бүс нутгуудад энэ одоо зам, шугам байгууламж барихтаа зэрлэг амьтны нүүдэл шилжилтэнд аль болохоор саад болохгүйгээр зам гарцуудыг их олноор байгуулах ийм стандартлыг батлуулсан байна 15 18 он. Тэгэхээр цаашдаа энийг хэрэгжүүлээд эхлэх нь бидэнд бол бас энэ байгаль орчинд аль болохоор ээлтэй энэ томоохон төслүүдэд хамтарч ажиллахын боломж болцоонууд бол одоо маш их байгаа тийм. Тухайн чиглэлээр олон улсын бас нийтлэг жишг туршлага байна уу? Байна. Яг энэ одоо замын экологи гэж юм л энийг бол тийм томоохон хүрээнд аваад үзэх юм бол замын экологи гэхээр дэлхийн улс орнууд бол томоохон судалгааны багууд байдаг юм байна. Манайх бол Америк нэгдсэн улстай хамтраад манай WCS дэлхийн байгаль хамгаалалтын энэ хувийн хвшлүүд маань бас сургалт семинаруудыг их олон зохион байгуулсан. Жишээ нь Америк нэгдсэн улсын нийт газар нутгийн 6% зам байдаг юм байна л да. Зам. Тийм учраас бол энэ замын асуудлыг шийдэхдээ зам барихтаа заашгүй одоо энэ байгаль орчны асуудлыг нэн тэргуунд авч үздэг. Тэгэхээр манад бол
одоо сүүлийн үед бол ялангуяа зам дэд бүтцүүд энэ амьтдын амьдрах орчныг хуваагаа зогсохгүй одоо газар нутгийг нь бол их хомсдуулж байна гэж үзэж байгаа. Тухайлбал одоо хулангийн популяцийг бол дундуур нь хуваасан байна тийм зам маань. Нөгөө цагаан зэрийг их олон хэсэгт хэсэгчилж хуваасан байна. Иннээсээ болоод амьдрах орчин бол их алдагдж байна гэж үзэж байна. Өнөөдөр энэ алсын хараа энэ нэвтрүүлэгт орж байгаа гол одоо завшаанаа ашиглаад би бас энэ байгаль орчны салбартын бодлогын бас нэг өөрчлөлт хийж байгаа энэ чухал үед нь бас өөрийн саналыг бас нэмэрлэе гэж бодож байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо яг энэ ярьж байгаа бид өнгөрсөн 10-20 жилийн хугацаанд байгаль орчны салбарт бол их олон бодлого. Жишээлбэл би зөвхөн байгаль орчны салбарыг л ажиллаж байсан учраас тэрийг илүү мэдчихээн. За үндсэндээ бараг 30-аад бодлогын баримт бичигтэй болчихсон явж байсан үе бас байсан. За одоо 21 оноор бол ихэвчлэн тэдний эсгүүд нь бол дуусч байгаа. Өөрөөр хэлэх юм бол саяны энд ярьж байгаа цөөлжүүл, дуус. За тэгэл одоо ховор амьтан ургамлыг хамгаалах, заагаас халиун бууг мууг гэл одоо ингээл ерөөсө үндсэндээ маш олон үндэсний хөтөлбөр бодлогод байна. За гол энэ бодлого байх нь одоо нэг чухал зүйл. Одоо юу бодож байгаа, яахан чухал гэдгийг тодорхойлох нэг чухал байжээ гэж. Одоо тэгвэл энэ удаагийн энэ алсын хараа, энэ урт хугацааны хөгжлийн бодлогыг боловсруулж байгаа энэ мөчд бол энийг бол дахин буцаж харах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэр нь яг одоо нөхлөөр өнгөрсөн хугацаанд бол нэг алдаа байсан нь бол энэ олон бодлогын баримт бичгүүдэд боловсруулж байсан одоо хүмүүсээс, өнцгөөсөө, амбицаасаа болоод энэ хоорондоо уялдаа холбоогүй зорилтууд бас байсан л да. Бидний одоо битний одоо бичиж боловсруулж байсан юм дээр ч гэсэн одоо гарч ирсэн тохиол байна. Тухайлбал одоо энэ жишээлбэл энэ зайлшгүй хамгаалах ёстой бүс нутгууд нь инэ гэдэг тусгай хамгаалтан зааштай авна гэдэг самбалтай газар нутгийн тухай үндэсний хөтөлбөр гаргачихсан. А гэтэл тэр хэсэг дээрээ одоо энд байж байгаа одоо байгалийн нөөц баялагуудын одоо эдийн засгийн эргэлтэнд оруулна гэдэг нөгөө хөтөлбөр дээр энд аялж өшөө. Гэх мэт ингээд нөгөө уялдаа холбоо маш муутай зүйл бий болсон учраас бас энэ бодлогын одоо эмх замбраагүй байдал үүссэн юм а гэж ойлгож явдаг. За тэгэхээр одоо энэ шинэ одоо алсын хараа энэ урт хугацааны бодлого дээр бол байгаль орчны салбарт нэн төрүүлээд бол хоёр чухал бодлого байх ёстой. Эндээ тэр бусад жижиг сажиг хөтөлбөр бодлого юмнуудаа бол нэгдэх ёстой гэж ойлгож байгаа. Тэр нь юу вэ гэхээр нэг нь бол байгаль хамгаалах Монгол Улсын одоо бодлого нэг чухал зүйл. А нөгөө тал нь бол тогтвортой хөгжлийн бодлого зэрэг. Энэ бол аль аль нь бидэнд байгаа. Тэгэхээр энэ хоёр лугаа одоо чиглүүлж бүх энэ бодлогынхаа уялдаа зохицуултыг хангаж хийвэл сая одоо бас одоо бие бинийгээ эсрэгцсэн одоо хоорондоо уялдаагүй юм зүйлс одоо гарахаас даван туулж гитэлж чадах байхаа гэсэн ийм бодол байна. За нөгөө талаар яг энэ бодлогыг хэрэг ингэж талаас ингэж эмхэлж чадах юм бол цаашдаа нөгөө зохицуултын бол бас дахиад эмхлэх асуудал болно. Түрүүн сайдаа хэлжсэн тэр хийдэл давхардал нөгөө хуулийн салбарын кодификац гэж зүйлс байдаг. Тэгээ тэр дагаа ингээд дагаад явах болцоотой болно гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр урт хугацааны бодлогын өнөөдөр боловсруулж байгаа энэ хөгжлийн загвар тодорхойлж байгаа энэ мөчөд бол бас энэ зүйлсийг салбар өөртөөс авч үзээсэй гэсэн юм бодол. Нийт Монгол улсад бол бараг 400 хөтөлбөр байна гэлөө. Тийм ээ. За хэлсэн дээр нэг бодлогын тухай тэгээ бодлогын алдааны тухай ярьсан учраас тэр алдаатай бодлогыг ямар нэгэн хариуцах хүн нэг нь бий л дээ. Яг тэгэхээр одоо нийгэм эдийн шинэ тогтолцоон шилжихгүй эхний 6 жил одоо байгаль орчны асуудал хариуцсан юм. Тэгэхээр тэнд одоо эхний үед үндсэндээ бид ерөөсөө хаах, боох, хамгаалах бодлого барих зүгээр байхгүй. Одоо өмчийн харилцаа өөрчлөгдөөл тэгэл үндсэндээ олон үйлдвэрийн газар зогсоод ажилгүйдэл нэмэгдээд ингээд хүмүүс амьдрахаа ирэхээр ерөөсөө тэгээд байгалийн баялагууд дайрах маш хүчтэй тийм давлгаа байсан. Тэгэхээр тэрний ямар нэгэн хэмжээгээр л хааж боох гэдэг юм удаа бидүүлэхээр бол тэгээ манай ихэнх тэрвийн гарсан хуулиуд бол аль болохоор яхан тийм хязгаарлах иймнүүд ер нь болохгүй гэсэн. Тэгээд байгаль орчин ажилчид байгаль орчны яам гэхэд бол ер нь эдийн засгийн хөгжилт ер нь яхан дэм болохгүй дэгээ болдог ийм л яам гэсэн ойлголт бидний үед байсан тэр бол үнэн. А одоо бол манай шинэ үеийн одоо яам одоо шинэ үеийн сайд нар бол байгаль орчны асуудал бол эдийн засгийн хөгжилт одоо дэгээ болохгүй дэм болохгүй гэж зүгээр хэлээ суух биш. Болдгүй юм бол болдог аргын зааж хэлж өгдөг. Зүгээр нэг зааж хэлж өгөөд арахгүй бас техник технологийн асуудлын болцооны хэмжээр шийдэж өгдөг. Хөрөнгө мөнгөний олж өгдөг. Ийм шинэ шатанд орж байгаа. Манай одоо өнөөдрийн одоо байгаль орчны ажилчдын яам одоо байгаль орчны бодлого. Тийм учраас энэ бодлогын том эргэлт гарч байгаа юм уу гэж одоо
би бас ахмад гүний хувьд одоо хэлэх гэсэн юм. За сайн. Дээр нэмэт хэлэхэд сүүлийн жилүүдийн бидний алдаа юу гэхээр сая бачрал зайдсан хэлж байна. Нөгөө нөхцөл байдал өөр байсан. Таамаглахын аргагүй шинэ нөхцөл байдлууд одоо бий болж эхэлсэн. Боломж хуулиар одоо хориглоогүй бол бүх юм боломжтой гэдэг хандлагаар бид одоо байгаль руугаа одоо дайсан мэтээр хатуугаар хэлжүүл одоо зөөлчилж хэлбэл амьдрахын ирэхээр дайрсан. Гэтэл буцаад энд гарсан одоо хор хохирлыг засах гэж бидэнд хугацаа хэрэгтэй. Одоо бид нар би нэг л юм хэлж байгаа нь одоо байгаль орчны салбарт үйл холбоотой үйл ажиллагаа явуулж бол байгалийн хуулийн эхэлж мөрднө. Бид нар хичнээн мөнгөтэй байгаа ч гэсэн өнөөдөр 10 жил болцсон шиг юм өндөр модыг нэг дор бид нар олноор нь тарьж чадахгүй. Зарим нэг хүмүүс өмнөх гарсан алдаа бол нүүд шилжин суулгуулж байгаа. Түүнээс биш тарьж чадаагүй. Тэгэхээр байгаль орчны салбар 1000 мөнгө нь нэг дор байгаад тэрийг тэр богино хугацаанд бий болгож чадахгүй өөрөө байгалийн хуультай цаг хугацаатай учраас бид нар аль болох хохирлыг бага байлгах хэрэгтэй гэдэг. Сая хэллээ бид нар тогтвортой хөгжлийн бодлого төр юу ярьж байна гэхээр байгаль орчны салбарт хоёр хүндрэл байгаа. Нэг нь өмнөх үед бий болсон хүндрэлүүдийг яаж буцааж бага хохирлтой болгох вэ? Дараагийнх нь яаж ирээдүйд хүндрэлгүй байх вэ гэдэг. Ирээдүйд хүндрэлгүй байхын тулд дэлхийн нийтийн чиг хандлагаа тогтвортой хөгжил ногоон бодлого руу очицоо. Энэ дээр бид нар бас хөл нийлүүлээд, бодлогоо нийлүүлээд Монгол Улсын засгийн газар үеийн байгаль орчны одоо төрийн захиргааны төв байгууллагын удирдлагууд бид ийм хөтөлбөр хэрэгтэй, бодлого хэрэгтэй гэд ямар байдлаар бид гарц гаргалгаа хийж чадсанараа бас бид бас нэг алхмын өмнө байгаа зарим улсуудтай харьцуулбал. За бидний хувьд бас ногоон пассворд гэж ирээдүйн хойчийн хүүхдүүдэд зохистой харьцаанд сургах, дадал хэвшил олгох ингээд бас хөтөлбөр гаргаад бас явж байгаа. Энэ юу гэхээр ирээдүйд бий болох хохирлыг л ирээдүйн тэр иргэдээр нь одооноос хэвшүүлээд явчих юм бол бидний тогтвортой хөгжил урт хугацаанд олон салбар дээр байгаль орчныг дээдэлдэг иргэн болгонтой болчих юм бол өмнөх 20 жил 20 гаруй жилийн алдааг бид давтахгүй үднээс тийм иргэн болгон төлөвшүүлэхэд одоо бид цаг хугацаа хөтөлбөр одоо мөнгө санхүү зарцуулж. За дараагийн нэг юм нь дараагийн үе шатанд одоо ирэх онуудад бид байгаль орчны салбарын эрдэм шинжилгээний байгууллага эрдэмтэн мэрэгдэлтэй хөрөнгө оруулнаа. Эдгээр маань үндсэн эх орныхоо нөөц баялагийг судлах, яагаад бид ялгаатай, яагаад бид энийг хайрлах ёстой гэдэг мэдээлэлээ бид өгөх ёстой. Энэ хүрээндээ бол генетик нөөцийн тухай хуулийг одоо улсын хурл дөрвөн барьсан чинь бид мөнгөөр үнэлвэл одоогийн үнд цэнээр үнэлвэл бид яг хэдийн хэмжээний баялагтай улс юм бэ? Бид өнөөдрийн байдлаар газар дор байгаа алт мөнгө зис нүүрсээр баялаг гэж үзээд байдаг. Гэтэл байгаа нөгөө хажуудаа байгаа ургамал маань хажууд бидний цэвэр агаарыг бий болгоод байгаа ой маань ус маань энэ орчин маань генетик нөөцийн хувьд хэдийн баялагтай бидний ахуй соёл энэ гэдгээ бид нэг үнэлдэг хуультай болгоод энэ харилцаанд бид өөрсдийнхөө үндэснийхээ компани иргэдийг оруулах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бидний тухайн үн цэнийг яаж тогтооно, ямар хэмжүүрээр авч үзэн гэсэн үг үү? Одоо бид нар байгаад нөөцүүдэд үнэлнэ. Энэ бол хэдийн хэмжээний үйлдэл. Гэтэл эмийн ургамлыг энэ эмийн ургамл ийм эдийн засгийн үнэлгээтэй болох нь энэ нөөц байх юм байна. Энэ бол Монголын ард түмний нөөц юм а. Энэ дээр гадна дотны компани хамтрахаар бол оюуны өмч патентын эрх зүйнтийг бид нээж өгөх гэж байна. Тэгэхгүй бол бид нар бас өөрсдийнхөө баялагийг гадныхаа ашиглаад Монгол гэдэг нэрийг маань ингээд нөөцийг ашиглаад эдийн засгийн харилцаа маань их өвчжээ. Богино хугацааны хатууг хэлэхэд худалдааны арилжааны гэтэл бид тогтвортой нөөц баялагтай байхын тулд өөрсдийнхөө зарим нэг одоо генетик нөөцүүдэд үнэлээд эхнээс нь тодорхой хэмжээгээр жил болгон хамгаалдаг болоод тэндээс орлого болоод орлогоор нь дахиж хамгаалах улан өргөжүүлэх тал дээр хөрөнгө ордог болох ёстой гэж бас үзэж байгаа. Мөн дээр нь биднэрт байгаа ирэх одоо жилүүдэд хийгдэх гол зарчмын юу гэхээр үнэхээр бид нөөцийг дахин ашигладаг болох ёстой. Үнэхээр бидэнд хүндрэл байна. Хөрсний бохирдол, агаарын бохирдол бидний хүн ам цөөхөн тархаа бутархаа учраас бид гадны томоохон хөгжсөн орны том стандартыг шууд бид нар авчиж нутагшуулахад хүнд байна. Тийм учраас бидэнд тохирсон цөөхөн хүн амтай дээрээс нь жилийн дөрвөлрөлд нэмэх 45 хасах 45 градусын хооронд ажиллах боломжтой техник технологиг одоо бид нутагшуулахаас өөр аргагүй байна. Үнэтэй хогдоод хог хаягдал дээр бид шинэ бодлого гаргаж байна. Одоо ингээ эко төлбөрийн тухай хуулийг одоо улсын хурл дөрвөн байхаар мэдгчл. Энэ юу гэхээр хэн бохирдуулагч хог хаягдал бий болгоод байгаа хүн төлбөр төлнө. Харин тэрийг нь өмнөх явж байсан концепц нь хог хаягдал бизнес юм чинь хэн нэгэн ашиг олоод энийг цэвэрлжнэ гэж боддог байсан бол одоо цөөхөн хүн амтай газар нутагт тархаа учраас энэ бол эдийн засгийн хувьд өөрийгөө аваа явдаг бизнес биш учраас төр тасаас өгөхөөс аргагүй. Учраас бид эко төлбөрийн тухай хууль гэдэг одоо ингээд хуулийг өргөн барьж байгаа.
Тухайлбал агаарын бохирдлыг бууруулахтай холбоотой одоогийн бодлого үргэлжлэх үү? Үргэлжлэнэ. Дээр нь бид нэр шинэ нэмээд дэлхийн нийтийн ололттой одоо манай үндсэн хууль байгаа л да одоо ард иргэд маань энийг бас бид ойлгох хэрэгтэй. Аль түрүү хэлсэн бид нэг юмыг шийдэхдээ нэг бол эсрэг тал, нэг бол тэрний тал байх болсон. Яагаад гэдгийг ойлгох хэрэгтэй. Манай үндсэн хуульд байгаа нэг заалт байгаа шүү дээ хамгийн ихэнд. Хүн төрөлхтний соёл иргэншлийн ололтыг хүндэтгэнэ. Ингэжээж бид хүмүүнлэг иргэний арчилсан нийгэм байгуул. Гэтэл хүн төрөлхтний ололт шинжлэх ухаанаар баталгааждаг. Өнөөдөр бидэнд байгаа хүн төрөл өөрийнхөө докторуудынхаа үгийг сонсохгүй байна. Шинжлэх ухааны нэр томьёог хүлээн зөвшөөрөхгүй байна. Өөрт нь таалагдахгүй байх юм бол тэр шинжлэх ухаан одоо ямар ч байсан энэ хоёрын тоо бишээ л гэж зүтгэх хэмжээнд очиж байна. Гэтэл би түрүүлээ байгалийн хууль гэж тусдаа. Энийг нотолсон байгалийн шинжлэх ухаан гэдэг бол хэн нэгэн хүн богино хугацаанд сураад мэдчихдэг юм биш. Тасралтгүй хугацаа зарцуулж яаж 10-20 жил зарцуулж яаж энэ хүмүүс байгалийн шинжлэх ухааны доктор эрдэмтэд болж байгаа. Энэ олон зүй тогтолыг үдснийхээ хүрээнд судалсныхаа хүрээнд бидэнд өгж байгаа мэрэгжлийн үнд сэн энэ дүгнэлтийг нь одоо гүйцэтгэх засаглалыг бид нэр хэрэгжүүлэх ёстой гэдэг дээр бид бас. Тийм учраас бид цаашдаа агаарын бохирдол дээр одоо шинэ техник технологиг нэвтрүүлнэ, шахна, шаардна, энэний үр дүн гарна. Нэг хүндрэл нь юу гэхэд бид энэ ололтыг яавал үр дүнд хүргэх вэ гэдэг дээр хүн болгон хүчээ нэгтгэх хэрэгтэй. Ойлголтыг одоо гал халуун шүү, түлэгдэн шүү гэдэг бол тэрэн дээр нь болцдог байх хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ арай бага градустай гал, энэ их градустай гал гэж биш. Ийм биш бид одоо өөрчлөгдөхийн тулд энийг хийх ёстой, шаардлагатай байна. Дээрээс нь бид энэ богино хугацаанд ирэх жилүүдэд байгаль орчны салбарт юу болох гээд байгаа юм бэ гэдэг энэ салбарт оролцогч болгон маань сонсоод үзээд энэнийхээ араас явдаг болмоор. За сүүлийн үед гарч байгаа нэг ололт юу гэвэл уул уурхай дээр хариуцлагатай уул уурхайг шахаж шаардсны хүчинд бас уул уурхайн компаниуд маань бас байгаль орчныхаа нэгжийнхаа хүнийхээ тоог нэмж байна, нэгжгүй байсангууд нэгжтэй болж байна. Уг нь өөрсдийнх нь бичиж өгсөн одоо төсөл хөтөлбөр дотор байгаа ажлаа л хийчих юм бол энэ маань нөөцөө дахин ашиглаждаг. Нөгөө яриад байгаа доктортой хөгжлийн үзэл баримтанд очиж байгаа юм боломжоо бас хожууч гэсэн ухаарад ажиллаж байгаа одоо агц дэвшлтийг бид одоо дэмжих ёстой. Харин илүү мэдээлэл бид өгдөг болно. Цаашид бидний байгаль орчны салбар нь бүхэл хүний харилцаа ордог, бүхэл эдийн засаг нийгмийн салбар оролцдог учраас бид бие биенийхээ ойлголтыг хүлээн зөвшөөрч яагаад эсэргүүцээд байгаа гэдгийг сонсоод яагаад энийг дэмжих ёстой гэдгийг тайлбараад бид илүү бие биендээ өгдөг болж. Тэгжээж бид бүс нутгийн дэлхийн нийтийн гол асуудал болсон тогтвортой хөгжилд байгаль орчин чухал шүү. Ногоон технологи энэ хаягдалгүй эдийн засаг гэдэг энэ зарчмыг бид эрх жилүүдэд нэвтрүүлнэ. Ингэжээж бид хойч үедээ энэ сайхан Монгол орно, хойч ирээдүйд амьдрах Монголын иргэн болгон одоо их орондоо ажиллаж амьдрах ирээдүйдээ итгэх итгэл нь бол би бол байгаль орчин дээр л очиж уулзна гэж бодож байгаа доо. Энэний төлөө мэрэгжлийнхэнтэйгээ салбарынхантайгаа шаардлага тавина. Тэгтээ дэмжиж ажиллана л гэж зорж байгаа. За. Тэгээ би яг ганцхан зүйл бас нэмээд хэлчихээн. Одоо засгийн газраас энэ алсын хараа хөгжлийн загвараа тодорхойлж байгаа энэ үед өнөөдөр бол бид нар энэ түрүүн таны хөндөж асуусан агаарын бохирдлын асуудал Улаанбаатар ч одоо бүхэл супер асуудлууд хэцүү асуудлууд тулж байгаа. Тэгэхээр бид бол улсын үндэстнийхээ хуваар одоо ингээд энэ дөрвөн уулын дундаа энэ дөрвөн замаас нөгөө баруун дөрвөн замаас зүүн дөрвөн зам юу хоорондоо ингээд одоо шавалдаад бүр хамаг үнэт зүйл хамаг юм ингээд буснуулаад үргүү болгоод тэгээд өөрсдийнхөө үр хойчсыг хүртэл одоо эрүүл сар улсч боож боломжгүй болгоод ингээд суух уу яах вэ гэдгээ бол эдгээр аль хэдийн ярьж байгаа. Гэхдээ энэ одоо боломжийг ашиглаад бас нэг чухал зүйл нь бол байгаль орчны сайд дээр тэргүй одоо энэ нийслэлийн одоо агаар орчны бохирдлын асуудлыг энэ яамны бүх хүмүүсээс ингээд асууж байдаг учраас та бүхнийг бас энэ урт хугацааны хөгжлийн бодлого загварыг харахтаа Монгол Улсын шинэ нийслэлийн асуудлыг бас хөндөж тавиасаа гэж хүсэж байна. Энэ бол газар нутаггүй орн биш бид бол бас одоо иргэдийнхээ хооч үеийнхээ амин чухал эрх ашигыг бодох ёстой. Өөрсдөө өнөөдөр туулж яваа энэ одоо энэ сайхан нутагт яаж муухай амьдарч байгаагаа бас бодолцоод шинэ одоо энэ хүндрэлтний одоо бий болгосон технологийн дэвшил, ухаалаг хэрэглээ, шийдлийг одоо хэрэгжүүлсэн ийм сайхан хоттой болох талаар бол бас энэ урт хугацааныхаа хөгжлийн бодлого алсын хараандаа бас тусгаж өгөөсэй лээ гэж хэлэх байна. Тухайлбал байршлын тодорхой үйлдэл санал байна уу? Тийм хар хорин зүгрүүгээ байх нь зүйтэй гэж бодож байгаа. Ягаад гэвэл байгаль орчны сайд, аялал жуулчлалын сайд бас байгаа учраас бид бүхэл одоо аялал жуулчлалын салбарын нэг томоохон хэсэг нь бол яг хар хориноор чиглэж.
Тэгэхээр энэ дээрээсээ тулгуурлаж бид нэр аялал жуулчлалынхаа салбарыг эдийн засгийн гол чухал салбар болно гэж байгаа учраас энэ дээрээс одоо энэ томоохон хэсгэр үгээ бид чиглэх нь туулын сав газараас гараад орхиныхоо сав газар руу гараад орон зайн хувьд ч, усны нөөцийн хувьд ч, хот байгуулалтын хувьд ч Монгол орны төв хэсгийг рүү одоо дөх энэ бүх процессыг аль ч талаас нь бодлоо гэсэн шин цагийн Монгол улсын сэргэн мандлын сайхан нийслэлтэй болох цаг нь бол аль хэдийн тулдсан энэ рүүгээ бас бодолцоороо мэдээж хэрэг одоо байгаа Улаанбаатарын асуудлыг ярилгүй байх уу, энтэйгээ тэмцэлгүй байх уу. Гэхдээ бидний хооч ирээдүйн эрх ашиг бол энэ рүү бол одоо маш их одоо шаардж байгаа шүү гэдгийг бас хэлхэн зүйтэй байхаа л гэж бодож байна. Тэгтээ биш үү. Зөвхөн агаарын бохирдлын булмаас нийслэлийн нүүлгэн гэдэг бол би одоо бас 100% дэмжихгүй байна л да. Ягаад тэгэхээр эн чинь одоо нэг хотоо бохирдуулах хөмдрөх аргагүй болцгоо тэгээд хайчхаад өөр газар очиж байгаа юм шиг байж болохгүй. Хоёрдугаар тэгэхэд агаарын бохирдол гэдэг бол зөвхөн Улаанбаатарт л байгаа зүйл биш шүү дээ. Дээр үед одоо Английн Лондон хот ч гэдэг юм, Японы Токио хот гэдэг чинь асар бохир, асрыг агаарын бохирдолтой хотууд байсан. Тэг нүүхгүйгээр асуудал шийдэж болдог зүйл байгаа байхгүй юу? Нүүлэх гэсэнгүй л дээ. Зүгээр шин нийслэлд очиж тэр одоо Монгол Улсын нутгийн төвхөс гэнтэр гэдэг талаасаа бол зөв. Зүгээр агаарын бохирдлыг нийслэл нүүлэх шалтгаан гэж байвал бас тэр нэг зөв шийдэл үзэхгүй байгаа байхгүй юу? За болгоно. Тийм. Тэгэхээр альва шинэ санал санаачлал, дэвшил технологи ярихад бол яа харахгүй одоо санхүүжилттэй асуудал бол чухал. Түрүүн бас бачааргал дарагч гэсэн бас дурдлаа. Ер нь бол дэлхийд дахин ер нь тий одоо доктортой хөгжил төрөх гол одоо арга зам бол энэ ногоон эдийн засгийг хөгжүүлэхэ гэж бол үзэж байгаа. За тэр хүрээнд бол одоо бас дэлхийд дахинд санхүүгийн том их үүсрүүд бий болсон байна. За тухайлбал одоо нэгдсэн үндэсний байгууллагын одоо энэ уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэхэд чиглэсэн нэгдсэн үндэсний байгууллагын ногоон одоо уур амьсгалын ногоон сан гэж байна. За тэнд бол тэрнтэй бол манай яам Монгол Улсын засгийн газар бол нэлээдгүй одоо хамтарч ажиллаж одоо 7 томоохон төсөл бол ингээд хэрэгжээд зарим нь бол ингээд эд одоо хэрэгжих шатандаа бол явж байна. За тэгээд бас манай байгаль орчин аялал жуулчлалын яам за сангийн яамтай хамтраад за энэ дээр илүү одоо бас төр хувийн хвшилтэд түншлэлд одоо тулгуурласан Монгол Улсын одоо ногоон санхүүгийн корпорац байгуулах асуудлаар түрүүний хэлсэн нүүбийн одоо ногоон уур амьсгалын ногоон сантаа бол ингээд хамтраад ажиллаа явж байна. Ингээд одоо энэ төсөл маань ингээд амжилттай хэрэгжснээр нөгөө ногоон санал санаачлага за үүн дотор мөн ялгаагүй агаар орчны бохирдлыг бууруулах одоо үйл ажиллагаа төсөл хөтөлбөрүүдийг одоо бас санхүүжүүлэх ийм боломж үүднэ гэж бол бас харж байгаа. Цаг хугацааны хувьд хэдийд байгуулах боломж байна гэж төсөөлж байна. За ер нь бол бид одоо уур амьсгалын ногоон санд энэ өнгөрсөн 8 сард бол төслийн саналаа бол хөрвүүлсэн байгаа. За тэнд бол процедурын хувьд бол нэлээдгүй бас нарийн шалгууртай. За одоо бол энэ 10 сар 11 сард бол ингээд тэр юунаас ногоон сангаас бол одоо эргэж одоо үнэлгээ хийн. За энэ дээрээ бид одоо бас өөрсдийнхөө төслийг маш сайн хамгаалж чадах юм бол эх оны 3 сард бол тэр тухайн сангийн удирдах зөвлөлөөр орж одоо батлагдана гэсэн маш их хүлээлттэй байгаа. За энэний урьдчил болгож энэ жил манай яамнаас одоо агаар орчны бохирдлыг бууруулах ажлын хүрээнд одоо бас тодорхой хэмжээний 3.6 тэрбум төгрөгийн санхүүжилт гаргаж за ногоон одоо төсөл хөтөлбөрийг ялангуяа одоо иргэдэд зориулсан иргэд одоо орчны бохирдлыг бууруулахад чиглэсэн үйл ажиллагаа дэмжих тухайлбал одоо эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан халаагуур за гэр байшингийн дулаалга за мөн эко одоо ариун цэврийн байгууламж гэх мэтийн одоо зээлийн бүтээгдэхүүнийг санхүүжүүлэхэд одоо хүүгийн татаасыг талын өөрөөр хэлбэл одоо маш хямд хүүтэй одоо тийм зээлийн бүтээгдэхүүн бий болсон гэсэн үг. За ийм ажлыг бол ингээд санхүүжүүлээ явж байна. За энд бол одоо хаан банк, төрийн банк, хас банк гэсэн 3 банкаар дамжуулж за өөрөөр хэлбэл 9% хүүтэй ийм одоо ажлыг санхүүжүүлж үндэсний одоо түрүүний хэлсэн ногоон санхүүгийн корпорац байгуулах ажлынхаа одоо эхлэл болгоод ингээд явж байна. Монголын тал бас тодорхой шалгуурыг шаардлага хангаж байж байгуулна гэсэн үг. Тэгэлгүй яг уу эндээ бол бид мэдээж яг энэ түншлэлийнхаа зарчимд одоо тулгуурласан одоо хараад бус зөв эрүүл одоо бас тийм менежментийн баг ажиллана. За энэ хүрээндээ бид одоо бас хэрхэн одоо энэ тэр санд одоо хоригдлогдсон мөнгийг одоо бас зарцуулж
яаж одоо бас тэрийгээ те хэдийн хэмжээний хүлэмжийн хий бууруулах юм, хэдийн хэмжээний эрчим хүчний хэмнэлт бий болох юм, яаж одоо орчны бохирдол дараатлыг бууруулах юм гэсэн бүх одоо тэр индикатор шалгуур үзүүлэлт нь бол тоон үзүүлэлтээр бол хэмжигдгүүц тийм одоо материалыг бэлдэж одоо бас ингээд хөрвүүлсэн байгаа. Тэгээд шат шатандаа бол бас энэ манд ингээд ахаад одоо явна гэж бас хүлээлттэй байна. За тэгэхээр зөвхөн одоо бас энэ санхүүжилтийн ногоон санхүүжилтийн асуудлаар төдийгүй бас ногоон гэсэн одоо юм төсөл хөтөлбөрийн элементүүд бас бусад салбарч гэсэн ингэж ахистай явж байгааг бас дурдхан зүйтэй гэж бодож байна. Тухайлбал одоо ногоон барилга байна. За хөдөө аж ахуйн салбарт бол одоо доктортой ноолуур гэсэн ингээд энэ мэтлэн яаж одоо нөөц баялагийг хэмнэлттэй зөв зохистой ашиглаж бүтээмжийг нэмэгдүүлэх үү, оролцоог дэмжиж бүтээмжтэй болох уу гэсэн одоо санаачлалууд бас гарч байна гэдгийг бас хэлхэн зүйтэй гэж бодож байна. За лагүсрэн доктор. Тэгэхээр одоо яахааргүй бодлогын үед бол бид нар бол цаашдаа яах ёстой юм бэ гэхээр байгаль орчинтой холбоотой, биологийн олон янз байдалтай холбоотой маш олон бодлого стандартууд батлагдсан байна. Цаашдаа бид заашгүй хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Тухайлбал нөгөө ховор амьтад гэдээ хэлсэн. За дараагийн нэг чухал асуудлуудыг хөндөж байна. Энэ бол одоо уур амьсгалын өөрчлөлт гэж тийм. Тэгэхээр бид бол яахааргүй судлаач нар бол юу хэлээд байгаа гэхээр ерөөсөө нь уур амьсгалын өөрчлөлт маань биологийн олон янз байдал хэрхэн яаж нөлөөлж байгаа юм бэ? Энийг одоо дараагийн 25 жил хэрхэн авч явах юм бэ? 10 жил тэгээд ярилцж байгаа. Тэгэхээр манай судлаач нарын зүгээс бол хэд хэдэн асуудлуудыг бол ярьж байгаа. Нэгд бол юу юм гэхээр ерөөсөө уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох энийг одоо бууруулах чиглэлээр бол одоо заашгүй нэг хийх ёстой ажил бол энэ тусгай хамгаалалттай газар нутгийг өргөжүүлэх ёстой, тоог нэмэгдүүлэх ёстой, газар нутгийн хэмжээг нэмэгдүүлэх ёстой. Энэ дотроо бид бүхэн юун дээр бас нэлээд төлхөө анхаарж байгаа юм гэхээр манайх бол одоо олон улсын жишгийн дагуу яахааргүй одоо энэ амьтдыг хамгаалах гэх тусгай хамгаалалттай газар нутаг байгуулдаг тийм. Гэтэл нөгөө амьтд маань маш их шилжилт хөдөлгөөн хийгээд идэг. Тэгэхээр тэрийгээ дагаад энэ тусгай хамгаалалттай газар нутгуудын хооронд бол энэ коридор бүс нутгуудыг хамгаалъя. Энэ тусгай хамгаалалттай газар нутгийн хил хязгаарыг уян хатан болгоё. Гэхдээ томруулах чиглэлд ийм ажлуудыг хийвэл бас энэ уур амьсгалын өөрчлөлтийн биологийн олон янз байдлыг дасан зохицох чиглэлд бол нэлээд ажлууд болох юмаа гэж үзэж байгаа. За хоёрт бол нэг чухал ажил байна. Юу юм гэхээр ерөөсөө уур амьсгалын өөрчлөлт биологийн олон янз байдалд яаж нөлөөлж ийм гэхээр судалгааны үр дүнгууд маш ховор байдаг юм байна. Бид нар энийг бол ерөөсөө нь биологийн олон янз байдлаар нь дамжаад тэр сээр нуруугүйтэй амьтнууд хөрснийх нь олон янз амьтдын олон янз байдлаар дамжуулаад үнэлэх ийм хялбар судалгааны ажлуудыг бол хий гэж үзэж байгаа. За гуравдугаарт бол яах аргагүй эмзэг экосистем байгаад. Нөгөө ус намархаг, хүлэрт намаг гэдэг. Энэ бол энэ уур амьсгалын өөрчлөлтөнд бол хамгийн их хүлэмжийн ялгаруулж байгаа. Энийг хамгаалъя, багасгая гэж. За баярлалаа. За ингээд нэвтрүүлгийн цаг дуусч байна. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз алсын хараа нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд байгаль орчны салбарт бодлогын ямар зохицуултууд хийх шаардлагатай талаар хөндлөө. За хэлэлцүүлэгт байгаль орчин аялал жуулчлал яам, шинжлэх ухааны академи, олон улсын байгууллага, эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.